За хоёр сонгуулийг өнгөрсөн оны 12 дугаар сард шийдэхдээ нэг өдөр санал хураалтыг байхаар ингэж зохицуулт хийсэн. Тэгвэл гол нь бол зардлыг хэмнэх гэж яригдж байсан. Тэгээд энэ зардлын хувьд бол одоо яг нь ер нь тус тустай хийвэл арай илүү зардал гарах нь ойлгомжтой. А гэхдээ хамттан нэг өдөр санал хураалтыг зохион байгуулахаар одоо зардал арай хэмнэгдэнэ. Гэхдээ мөн нөхөн сонгууль дээр гарах зардал бол бас нилээдгүй байгаа. Тэгээд ер нь зардлын тооцоог бол бид нар цагдаагийн байгууллага, улсын бүртгэлийн байгууллагуудаас аваад тусдаа хийвэл ямар хөө хэмжээтэй байх нь гэдэг тооцоолыг бид нар шинээр гаргаж байгаа. Дахиж өргөн барьж танилцуулнаа. За ер нь тусдаа хийх болсон гол шалтгаан бол хоёр тусдаа хуулиар хоёр өөр зохицуулалтаагаар сонгуулийг зэрэгцүүлж ингэж зохион байгуулах нь бол зохион байгуулалтын хувьд нэлээд хүндрэлтэй. А техникийн хүндрэл бас үүсэж байгаа. За санал хураах санал тоолох төхөөрөмж болон иргэдийн нөгөө мэдээллийг унших төхөөрөмжийн хүрэлцээ байхгүй байгаа. Тийм учраас бол одоо бид нар саналын дүн гаргахад нэлээд хүндрэл үүсэж бас эрсдэл үүсэх юм магадaltaй байна гэдэг үтнэс бид нар тэр иргэцэн зохицуултуудын харьцуултыг гаргаад за техникийн хүндрэлүүдийг тодорхойд тусгаад улсын хурлын даргаын нэр дээр бид нар энэ саналаа ирүүлсэн юм аа. Би ч гэсэн бас энэ техникийн үед боломжтой юу гэж асууж ирсэн. Сонгуулийн ерхөө ороод тэр үед бүлтгэнж дугуй байсараа сүулт нь одоо тэмдэг тэмдэглэгээ хийхээс ахуулаа техникийн тэмдэглэгээ зардал мөнгө санал хураалт нэг хуудсанд бичиж болохгүй. Техникийн үед ямар ч боломжгүй үүдийг саналыг сая сарын өмнө ирүүлсэн. Сонгуулийн ерхөө ороод хариуцлагатай тухайн үед нь байр сууриа илэрхийлэхгүй тэгээ гишүүдээ сайгаал төлгөн цуусараад боломжгүй байсан бол тэр үед нь боломжгүй гэж хэлжсэн бол өдөрт ингэж ахиж хоёр ажил бодохгүй байхгүй юу? Одоо бол техникийн үед ямар ч боломжгүй бид нар зохион байгуулж чадахгүй гэж бичиг ирүүлсэн. Хамтдан зохион байгуулах боломжгүй. Нэг нь тэмдэглэгээтэй, нэг нь тэмдэглэгээгүй. Санлын ууцсан тустай бүх юм тустай. Үүнийгээ хойш анхаарч ажиллаа.